Сайн байна уу Spotify залуусаа. Чи бичгэн мэдчихэж байна. Асуулт хариулт видео номер 1-ийг бүгдээрээ одоо ингээ эхлэе. Эхлэхээс өмнө та бүхэндээ ингээч маш их итгэвтэйгээр оролцож, маш сонирхолтой асуултууд тавьсанд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд аль болох олон асуултанд маш товчоор хурдан хариулт өгөхийг хичээе. Тэгэхгүй бол бас нуршаад цаг их орох. Тэгээд зарим асуултанд хэрвээ би асуулт хариулт өгөөгүй бол энэ видеоны доор дахиад асуугаарай. Би тэгээд текстээр хариулъя. За эхний асуултаас эхлэе. Өдрийн 12-аас 14 цаг ажилладаг хүн дасгал хийвэл өөрчлөлт гарах уу? Өдрийн 12-аас 14 цаг ажиллахдаа би таныг хөдөлгөөнтэй ажил одоо өөрөө биений ажил хийдэг гэж ойлгож байна. Тэгэхээр та бол маш их ачаал хөдөлгөөхтэй байгаа гэсэн үг. Тийм болохоор та нөгөө миний өмнөх хийсэн видеоноос калорийнхаа хэмжээг бодож олох хэрэгтэй. Тэгвэл нөгөө пал фактор аль болох бараг 2-оор тавиад тэгээ калорийнхаа хэмжээг бодож олоод тэр калорийнхаа хэмжээгээрээ хоол идээд жингээ нэмж чадчихна уугүй гэж шалгах хэрэгтэй. Тэгээ мэдээж жингээ нэмж чадчихвэл дасгалаа хийж эхэлж болно. Тэгээ дасгал хийж байхдаа бас яаж амрах хэрэгтэй хэрэгтэй. За дараагийн асуулт нь өлөн илгэн дээр уур гоох нь ямар үр дүнтэй вэ? Сөрөг нөлөөтэй юу? Энэ асуулт нэлээд олон удаа гарч ирсэн болохоор бас нэлээд сайн тайлбарлая гэж бодлоо. Ерөнхийдөө бол хүмүүс уургийг илгэнд муу гэж их боддог тийм нэг бодол Монгол байх шиг байна. Яагаад гэдгийг би бас мэдэхгүй байна. Гэхдээ цэвэр вэ уургийг уусан тохиолдолд таны бие илгэнд ямар тийм муу нөлөө бол байхгүй. Тэр нь шинжлэх ухааны олон судалгаанаас гарч ирсэн. Зүгээр харин зарим уургийнх нь чанар нь муудаа байгаа тийм байж магадгүй гэд тэр тал дээр бол би бас хариусах хүлээж чадахгүй. Яг өлөн илгэн дээр одоо ингээд whey уур жишээлбэл ингээд уухаар яг юу болдгоо гэдгийг товч тайлбарлах юм бол өлөн илгэн дээр гэхээр нөгөө ходоод хов хоосон байгаа гэсэн үг. Тэгэхээр whey уур гэдэг уухангууд тэр нь маш хурдан шингэдэг. Одоо 20-30 минутын дотор таны уусан whey уур шууд ходоодноос шингээд илэг рүү очих гэсэн үг. Тэгээ илэг Илгэн дээр очиж тэр нь задраад амино хүчил болоод цусаар дамжаад бурчингууд дээр очиж аминдик болно гэсэн үг. Хэрвээ одоо энэ бол сөрөг нөлөө байхгүй хүний илэг дунджаар 2 цаг тутам 40 грамм уурыг задлах, уурыг задлан амино болох тийм чадвартай байдаг. Тийм болохоор та өглөө жишээлбэл одоо 60 грамм whey уур уусан 30-40 грамм whey уур уусны ялгаа бол нэх гарахгүй байх. Илүүдл гарсан whey уур нь хор болдоггүй тэр нь зүгээр гар цултгал гэсэн утгатай гэсэн үг. За цагаан сараар яаж тэр их калорийг аргалах гэж байна да. Яа энэ чинь нэлээд хэцүү асуулттай яаж бодсон хүмүүс болон цагаан сараар энэ тيندгүү дайлуулаад явдаг болохоор миний хувьдаа тав хүндээ зөвлөх зүйлх юм бол аль болох хэмжээтэйгээр идэх. Тэгээд ногоон цай их уух хэрэгтэй. Ногоон цай нь ходоодны шингэлтийг сайжруулах, бодис солилцоог сайжруулах үйлчлэгтэй. Тэгээд болж өгвөл орой унтахаас өмнө ядаж хит их хоол идсэн бодвол дахиад нэг цаг гадуур алхдаг ч юм уу нэг жоохон тийм нэг хөдөлгөөн биендээ оруулж байвал гайгүй байх гэж бодож байна. Аминогийн талаар тайлбар өгөөч. Энэ асуулт бас нэлээд хэдэн удаа гарч ирсэн. Аминогийн талаар тухтай тайлбар хийсэн тусад нь видео хий. Тийм болохоор энэ дээр өнөөдөр юу ч хэлэхгүй өнгөрөө. Хэрхэн хоолыг бүрчингаа нэмэх вэ? Энэ тал дээр бас яг би хэлж байсан. Энэ асуулт бас иймэрхүү ойрцоо асуудал бас нэлээд хэл байсан болохоор одоо тухтай нэг тайлбар өгчээ. Ерөнхийдөө бол хүний булчин үүсэхин тулд тэжээл нь бинд байх хэрэгтэй. Тэжээл нь нэгдүгээрт уураг, хоёрдугаарт нүүрсүс, гуравдугаарт өөх тос. Өөх тос нь гэхээр ханаагүй байх хэрэгтэй. Хансан өөх тос нь болохоор ямар ч юм булчин үүсгэхэд тусламж болж чаддгүй тэр нь зөвхөн энергийн нөөц болдог. Тэгэхээр ханаагүй тос нь болохоор оливны тос ч юм уу, самрын тос, загасны тос тиймэрхүү юмнууд байдаг. Тэдгээр тосны талбай би тусдаа видео хийсэн тэрнийг үзээрэй. Нүүрсүс бас ялгаагүй. Видео хийсэн байгаа тэрнийг үзээрэй. Уурын талаар бас видео хийсэн байгаа тэрнийг үзээрэй. Тэгээ эднээс бүгд биенд байсан цагт та булчингаа үүсгэх барилгын материалаа биендээ тээж явна гэсэн үг. Тэгэхээр одоо тэр бүх юм биенд байсан цагт одоо яг булчиндаа зөв ачаалал өгөх хэрэгтэй. Тэгэх юм бол булчин өснө гэсэн үг. За суплементуудыг ямар интервалаар хэрэглэх вэ? Анхан шатных нь ямар суплемент хэрэглэх зүгээр вэ гэдэг. Анхан шатны хүмүүст хэлэхэд мэдээж суплемент гэдэг юм чинь ахын тулд одоо суплемент гэдэг нь болохоор одоо бүх ингэж нэмэлтээр ууж байгаа нунтаг янз янзын бүх фитнесийн бүтээгдэхүүнүүдийг суплемент гэж ярьдаг. Суплемент нь ямар суплемент анхан шатных нь хэрэгтэй вэ гэх юм бол ерөнхийдөө зүгээр логикоор бодох юм бол миний хувьд
хамгийн ихний авах хэрэгтэй зүйл бол whey work. Тэр нь болохоор нөгөө биед маш хурдан шингэдэгэрэ онцлогтой. Тэгээд бурчин хурдан бурчингийн нөхөн сэргээлтийг хурдсах тал дээр тус болдог болохоор whey work миний хамгийн ихний зөвлөлт нь гэсэн үг. За тэгээд мэдээж эн чинь маш их мөнгөний илүү мөнгө байгаа үгээс шалтгаална гэсэн үг. Мэдээж бүгдээрингээ нэгт орох юм бол эн чинь маш их мөнгө хэрэгтэй болно. А хэрвээ та whey work авчаад өшөөд бас юм авмаар байх юм бол дараагийнх нь миний зөвлөгөө бол креатин. Креатин нь болохоор одоо та whey work-аараа бурчингаа сэргийх юмыг олоод авчлаа гэсэн үг. А креатинаараа болохоор та бурчингаа өшөө эрчимтэйгээр ажилуулах тал дээр ажиллана гэсэн үг. Креатин тань өшөө их энерг өгнө гэсэн үг. Энэ тал дээр креатины талаар би бас видео хийсэн байгаа. За тэгээ whey work, креатин, тэгээд тэрний дараа нь өшөө юу авмаар байна нэмэлтээр гэх юм бол BCA. BCA нь болохоор бас сэргэлтийг маш сайжруулдаг. Тэгээ булчинг хамгаалах үүрэгтэй хурдан уусдаг тийм аминогийн хүчил байгаа. Тэр талаар бас видео хийсэн. Тэгээ тэрний дараа өшөө юм авмаар санагдах юм бол глутамин юм уу, казеин хоёрын аль нэг нь бас дахиад биеийг амраах зорилготой булчинг хурдан амарч байх сэргээх зорилготой саплементууд байдаг. Юунхид бол анхан шатныханд бол эдгээр ингээд тестагаараа байхад зүгээр логикоор бодох юм бол whey work байсан цагт та бурчин үүсгэх болохоор whey work гүүгээр креатин уух юм бол танд тийм маш их тийм нөлөө өгч чадахгүй. Тийм болохоор яг энэ бас дараалал зүгээр гэсэн үг. Зя глутамины талаар видео хийсэн, өнөөдөр хийсэн. Тийм болохоор энэ тайлбар өгөх шаардлагагүй байх гэж бодож байна. Хүний биед байдаг шимэгч болон бактериуд бурчин өсөлтөд нөлөөтэй юу, ямар нөлөөтэй бол ерөнхийдөө бол хүн хэрвээ та өөртөө биендээ шимэгч бактери янз янзын юм тээж одоо паразит тээж өвж байгаа бол эхлээд ямар ч байсан эмчилгээ үзүүлэх хэрэгтэй, эмчилгээ авах хэрэгтэй. Булчингийн өсөлтөнд санаа зовтолгүй эрүүл мэндээ эхлээд бодох хэрэгтэй. Яг тэгэхээр тийм бактери таны биед байгаа цагт тэр таны эхэнд хор үүсгэн, ходоодыг шархлуулна, янз янзын муу юм их болох болохоор ерөөсөө тэр булчингийн өсөлтний талаар ярих шаардлагагүй, эхлээд тэр бактери устгах эмчилгээг авсны дараа зүгээр эрүүл болсон цагтаа булчингийнхаа өсөлтийн талаар санаа зовсон дээр байна. Тийм болохоор хэрвээ та бактерид гэж бодож байгаа бол эмч дээр үзүүлээрэй. Animal pack. Animal pack-ийг хэрэглэдэг үү, яаж хэрэглэдэг вэ гэсэн асуулт бас байна. Animal pack гэдэг нь юу болохоор яг мэддэггүй хүмүүс нь хэлэхэд нэг уутан дотор маш их олон төрлийн витамин, олон төрлийн минерал хийсэн тийм жижигхэн уут байдаг. Нэг уутыг өдөртөө уухд шаардлагатай тийм сав байдаг. Шар савтай бүтээгдэхүүн байдаг. Өөрөө хувьдаа би бол бас хэрэглэж үзчихсэн. А гэхдээ миний хувьд бол надад тийм их найх хайхтар нөлөө үзүүлж чадаагүй. Хүмүүс ягаад animal pack-ийг хэрэглэдэг вэ гэхээр ялангуяа хоолоо сойсон үедээ ямар нэг минерал юм уу, ямар нэг витамины дутагдлаа авахгүй тулд animal pack-ийг хэрэглэдэг. А би бас тэрнийг оруулах гэж хэрэглэж үзсэн. А гэхдээ миний хувьд бол яг нэг тийм сайн нөлөө үзүүлж чадаагүй. Надад анзаарэгдсэн зүйл гэх юм бол animal pack-ийг хэрэглэж явах үедээ би хөнгнөөр бие засахад миний шингэн маш тийм сонин ногоон өнгөтэй байсан. Тэрнийх нь өнгө нь яагаад тийм байгаа бэ гэхээр та уусан минералаа биендээ шингэж чадахгүй алдчихж байгаа тохиолдолд тэгж гарч ирж байна гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө тийм их хэмжээний минерал, витаминыг нэг дорн ингэж уухаар хүний бие бүгдийн нэг зэрэг уусгаж авч чаддаггүй, маш их хэмжээг нь алддаг гэсэн үг. Тийм болохоор хүмүүс өөрсдөө энийг хэрэглээд өөрсдийнхөө бодлыг гаргасан дээр баха. Омега буюу загасны ураг, загасны тос бол биед бас маш их сайн. Тэгээ би өдөртөө 5-аас 10 ширхэг юм жижигхэн капсулыг уудаг. Ерөнхийдөө яагаад тийм хэрэгтэй вэ гэхээр омега нь ханаагүй тостой ордог. Тэгээд дархлааны эсрэг биед үйлчлдэг, бас булчингийн өсөлтөнд одоо сайн нөлөөтэй. Яг юугаар сайн нөлөөтэй гэхээр яг шууд утгаараа биш, загасны тос нь, загасны тосын янз янзын уралд ороод ерөнхийдөө хүний биед их гармоныг дэмждэг. Тийм болохоор зүгээр гэсэн үг. Яаж өсвөр насны хүүхдэд жин нэмэх вэ? 14 настай жин 50 кг. Бас л нөгөө видеого үзээд калорийнхаа хэмжээг бодож олоод тэр калороор 2-7 хоног яг тэр калороо барих гэж оролдох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл та бодоод олсон чинь 2500 калори өдөртөө идэх шаардлагатай гэж гарсан бол яаж иж байгаа тэр 2500 калороо олж авч идэх хэрэгтэй. Тэрнийг идээгүй цагт та таргалахгүй гэсэн үг.
тэрнийг идэж тэрнээс дээш нь заавал дээш нь гаргаж ийж тад харгална гэсэн үг. Тэгэхээр одоо яг хоол идэхдээ сайн анхаарат. Юм идэж байгаа бүтээгдэхүүн болгоных нь шошгоных нь шошгоноос нь 100 грамда хэдэн калоритай байгаа бодоод ерөнхийдөө заавал тэр калороо олж идэх байвал ерөнхийдөө таарлах гэсэн үг. Сайн байна уу? Бэлтгэл хийж эхлээд 1 жил болж байна. Суудлын ажил хийдик болохоор гидс нэлээд нэмээд сайхан 10 кг хассан. Одоо 6 pack гаргачмаар байдаг. Тэгээд өөх хасаад тэгсэн чинь бүрчингийн мас нь унах гээд байна гэд ийм нэг нэлээд сонирхолтой асуулт гарч ирсэн байна. Ерөнхийдөө хөдөлгөөн багтаа байгаад хүн өөх цогцолс хоригдлуулсан үедээ одоо өөх буцаа ингээ хайлуулах энэ процесстөө бүрчингээ авч үлдэх гэдэг бол бас их ерөнхийдөө жоохон хэцүү асуудал. Яагаад вэ гэдгийг тайлбарлахаар ерөнхийдөө та ингээ бодох юм бол таны бүрчин одоо таны биед бүрчин чинь одоо машинаар ярих юм бол мотор н гэсэн үг шүү дээ. А тэгэхээр та одоо яг ингээд жин ихтэй байгаа үедээ таны машины мотор одоо 200 морины хүчтэй мотортой бай гэж бодъё. Та яагаад тэгэхээр тийм их бүрчинтэй байгаа гэсэн үг. За тэгээ одоо та турах гад турах явцдаа та нөгөө өөгч нь болохоор таны энергийн нөөц буюу таны машинаар удах юм бол бензин гэсэн үг. За одоо бүрчин мотор өөх нь бензин гэж ойлгох хэрэгтэй гэсэн үг. А тэгэхээр нөгөө машин чинь 200 морины хүчтэй машин чинь хөдөлгөөрөө 100 км-с одоо юу гэдэг нь 20 литр бензин жийдэх юм уу тийм маш их ачаал маш их шаталттай ихтэй тийм өндөр шаталттай байгаа гэсэн үг шүү дээ. А тэгэхээр яг тэрнтэй адилхан хүний бие организм та мөрчин маш ихтэй үед та энерги маш их сайн зарцуулж чадж байгаа гэсэн үг. Өөхөө бас сайн хайлуулж одоо энерги болгож чадж байгаа гэсэн үг. А гэтэл хүний тархины систем болохоор яг хэрвээ тэр явцад одоо та одоо хоолоо сойгоод юм уу турах тэр явцад хүний тархин тэрнийг мэдэрдэг. Яаж мэдэрдэг вэ гэхээр би одоо ингэдэг энерги маш их энергийнхээ нөөцийг одоо өөхөө маш их хурдан алдаад байна. Яагаад тэгэхээр миний булчин хэтэрхий том байгаа болохоор нөгөө өөхөө хурдан алдаад байна. Тийм болохоор би булчингаа алдчихж баг идэх хэрэгтэй гэсэн үг. Одоо өөрөөр хэлбэл 200 морины хүчтэй машинаар 100 морины хүчтэй болгож ийж 100 баг идэх машин болгохдаг гэсэн үг байхгүй. Тэгээ одоо яг тэр тахинд тийм сигнал ирдэг гэсэн үг. Тийм болохоор жингээ хайж явах үедээ ерөнхийдөө тодорхой хэмжээний булчингийн мас бол ер нь ундаг. А тэрний эсрэг яаж юу хийж болох вэ гэхээр BCAA уудаг. BCAA-ны яг булчин хамгаалт үүрэгтэй байдаг болохоор тэр хэмжээг нь аль болох багасгадаг, аль болох барьдаг тал дээр BCAA их тусалдаг. За дараагийн асуулт нь турах гэж байгаа хүнд оройтоо 9-10 цагийн үед бэлтгэл хийгээд дуусах тохиолдолд ямар хоол идвэл зүгээр вэ? Уураг нөхөх маягаар идэх ёстой гэж ойлгосон. Тийм ерөнхийдөө та турах гэж байгаа үед тэгээд хитрхи орой ингээд унтахынхаа өмнө дасгал хийж байгаа тохиолдолд ерөнхийдөө орой нүүрс ус маш багтай. Миний бодлоор одоо таны жинг мэдхгүй болохоор би хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ерөнхийдөө яг тэ нэг 30-40 грамм нүүрс усыг тэгээд уураг ихтэй одоо хөнгөн дүүд талдаад ихтэй тахианы мах ч юм уу тиймэрхүү микс салааттай идээд тэгээд 9-10 цагийн үед та бэлтгэлтэй юм чинь тэр хоолоо нэг 10 цаг 11 цагийн үед идэлээ гэх юм бол дор хаяж нэг цаг сэрүүн байж аваад 12 цаг 12 хагасаас унтах юм бол танд зүгээр байхаа гэж би бодож байна. Эсвэл тахианы махны оронд бас тарга уучаад унтаж болох байх. Тарг нөгөө казеин үүрэгтэй болохоор бас танд сайн үзүүлж чадах байха. Өөх шатаачны талаар зөвлөгөө өгөөч гэсэн байна. Өөх шатаачны талаар би тусдаа видео хийсэн дээр байха. За амархан ядраад байх шиг байна. Бас тасгал хийхээр хүчгүй санагдаад байна. Юунд байлж байна гэж асууж байна. Энэ асуулт бол ер нь ерөөхдөө юм ядралт гэдэг зүйл бол маш их асуугддаг асуулт. Яагаад хүмүүс ядарч байна гэхээр таны одоо таны биеийн амин дэм дутагдж байна гэсэн үг. Эсвэл таны биеийн бэлтгэлийн ачаал хэтэрхий өндөр байгаа гэсэн үг. Тийм болохоор нэг бол бэлтгэлийнхээ ачаал одоо ядарч байна гэдэг чинь тахинд өгч байгаа сигнал чинь таныг одоо амрал гэж хэлээд байгаа гэсэн үг шүү дээ. Тийм болохоор нэг бол тийм та амрчаад нэг хоёр хоног өнжиж амрчаад тэгээд дасгалаа хийж болно. Эсвэл тихгүй тохиолдолд эсвэл хөнгөхнөөр бэлтгэлээ хийж болно. Тэгээ ерөнхийдөө ийм нэг байнгын юм ядарганд орсон байгаа тохиолдлууд ерөнхийдөө ямар нэг амин дэмийн дутагдал орсон байгаа гэж бодож чинь. Тийм болохоор та яг нөгөө хоол сайтай байх хэрэгтэй, амин дэмий олж авах хэрэгтэй, витаминтэй одоо жимс ногоо их идэх хэрэгтэй, мах, уургаа олж авах хэрэгтэй, нүүрс ус олж авах хэрэгтэй. Бүх юмаа яг хоол сайтай зөв зохицуулах юм бол та ядрахгүй, эсвэл бага ядарна гэсэн үг. Тийм болохоор энэ тал дээр та
аль бол хоол сайтай байх хэрэгтэй гэсэн үг. Хотоод муутай бол уурга хэрэглэж болох уу, уургийн бэлмэл хотоод өвдөгдөг гэдээ байх юм. Энэ бол түрүүний яг тэр элегэнтний ачаалльтай адилхан талдаа асуулт байх. Гэхдээ энэ ийм хотоод өвдөгдөг тийм муу талтай гэдэг тиймэрхүү цуурхал юм уу, тиймэрхүү тохиолдол гарсан зүйл нь бас л яг нэг цэвэр нэг уурга аваа тэрнийг ууж үзэж байгаа даа биш. Ян дэнзийн уургийн дотроо ян дэнзийн нэмэлт юм орсон тийм юмнууд бүтээгдэхүүнүүд хэрэгснээсээ болж байгаа бах. Тийм болохоор тийм ян дэнзийн хослуулахгүйгээр тус тусд нь одоо жишээлбэл вэ уургийг вэ уургаар нь уугаад тэгээд явах юм бол зүгээр. Ерөнхийдөө вэ уург уугаад хотоод өвдсөн тохиолдол гэдэг юмыг бол би уншиж байгаагүй юм байна. Тийм болохоор уургийн бэлтгэл сонирхож байгаа бол вэ уургаар үзээд алдчих болно гэсэн үг. Тэгээ дараагийн асуулт юу вэ? Булчин томрох үйл явцыг сайн тайлбарлаад өгөөч гэдэг төрүүний асуулт яг ерөнхийдөө давтсан байна. Тийм болохоор яг нь дасгал хийхэр үе мөч дугаараад өвдөд байх юм. Уудаг витамин энтэр байдаг юм болов уу? Дасгалын одоо үе мөч одоо ачаал маш ихтэй яг power lifter-ийн жишээлбэл тэднэрт үе мөчний тийм витамин гэж байдаг. Glucose amine гэдэг витамин байдаг. Тэр бол зүгээр. А энэ асуусан хүн нэмэгтэй хүн байгаа болохоор миний бодлоор та таны үе мөч дугарч байгаа тохиолдол нь бас зөвхөн ачааллаасаа биш буруу техникээсээ болсон байж бас магадгүй. Тийм болохоор та дасгалаа хийж байхдаа зөв техникээ хийж агуулгүй гэдгийг ихээ шалгаад үзээрэй. А тэгээд зөв хийж байгаа тохиолдолд glucose amine гэдэг витаминыг сонирхоод үзэж болно. Уур нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэж бэлтгэл хийх ямар ч нэмэлт бүтээгдэхүүн бэлтгэл хийх хоёрын ялгаа юу вэ? За энэ болохоор бас л хэрвээ та уур уухгүй нэмэлт уур уухгүй мөртлөөс маш хоол маш сайтай одоо дээр үед чинь уур гэдэг юм бас байхгүй л байдаг байсан шүү дээ. Одоо монголчууд ч гэсэн мөртлөөс бүгдээрээ л тийм бүхчүүдтэй баатаруудтай уус орно шүү дээ. Тэгэхээр мах иддэг ч юм уу, их иддэг ч юм уу, ерөнхийдөө хоол маш сайтай байгаа тохиолдолд одоо та уурга хоолноос олж авцсан тохиолдолд тань тийм нэмэлт уур шаардлагагүй. Аа тийм болохоор бэлтгэлийн ялгаа гэх юм бол нэг гарахгүй гэсэн үг. А хэрвээ та тэг чадахгүй байгаа тохиолдолд нэмэлт уурга нунтахаар болж авч тэрнийг тэнцвэрт оруулах хэрэгтэй гэсэн үг. Гадаадынх нь тариа хэрэглэдэг вэ? Хүл бүс вэ? Ямар нөлөө үзүүлдэг вэ? Зөвлөгөө өгөөч. Тариа яг энэ одоо гормон гэсэн асуулт байгаа. Гэхдээ ерөнхийдөө тариа гормон шахаж хэрэглэсний үр дүн нь бол эрүүл мэндэд маш их хортой. Одоо хүмүүс нь ерөнхийдөө ихэнхдээ залуучууд нь булчинтай болохын тулд яарад янз янзын эм тариа хэрэглээд гэхдээ тэр нь тэгээд 10 жилийн дараа хохирсан хүмүүс зөндөө байдаг. Тийм болохоор ерөөсөө энэ талаар зөвлөгөө өгөх шаардлага байхгүй, энийг хэрэглээч хэрэггүй гэсэн үг. Өдөр хэдэн грамм уурга, хэдэн калори хэрэгтэй вэ? Тэр талаар бол танд видеонууд байгаа. Гормон дэмжигчийн талаар тайлбар өгөөч. Ерөнхийдөө гормон дэмжигч, гормон гэдэг хоёр юм чинь шал ондоо юм. Гормон дэмжигч гэдэг нь дотроо бас янз янзын төрлөөр байдаг. Гормон дэмжигчээр яг зөвхөн ургамлын гаралтай одоо биед ямар нэгэн тийм хор эм тарианы тал дээр биш, яг юм элдв хоргүйгээр зөвхөн ургамлын гаралтай гормон дэмжигч гэс бас байдаг. А тэр бол миний хувьд бол окей гэж боддог. А тэр ургамлын гаралтай гормон дэмжигч нь болохоор яг л зүгээр таны биед их гормоны үүс явдлыг хурцдаг гэсэн үг. Одоо тэр нь яг юу гэсэн үг юм бэхээр эрэгтэй хүн одоо 18-аас 25 насндаа хамгийн их гормон үйлдвэрлэж үүсгэж чаддаг үе дээр явж байгаа гэсэн үг. Тэр үе дээрээ бол тийм нэг тийм дэмжиг шаардлагагүй. Тэгээ 25-аас 35 насны хооронд ерөнхийдөө хилбэлж байгаа 40 настаас ингээд баг багаар буурч эхэлдэг. Гормон үүсэлт нь буурч эхэлдэг. Тэгээд яг хуу гормон дэмжигч нь болохоор тийм болохоор ерөнхийдөө аль болох нэгэн нэг хэсэгтээ ба тасгал хийцэн хүмүүст тэгээ бас хөгшин талтай хүмүүст зүгээр гэж бодож байна миний хувьд. Тэрнээсээш яг ид яг угаасаа тэртээ тэргүй гормон биед үүсдэг үе дээрээ тийм хэрэглэхээр нөлөө нэх гарахгүй бах. Тэгээд гормон дэмжигч бол тэр байна. Гормон гэх юм бол тэр гормоныг та одоо жишээлбэл одоо би одоо үр дээр жишээ авъя. Би одоо 27-тай. Миний одоо миний гормоны хэмжээ яг ид явж байгаа бах гэж бодож байна. Тэгтэл би одоо нэмэлт гормон ингээд шприцээр одоо оруулах юм бол миний биед гормон үүсгэдэг үйл ажиллагаагаа би будаа болгоно гэсэн үг. Ягаад тэгэхээр миний би организм
намайг маш их гармон байгаа юм чинь ягаад тийм үүсэх шаардлагатай юм бэ гэд тэрнийг хийхээ болж эхэлнэ. Өөрөөр хэлбэл миний би гармон үүсэхээ болно. А тэгж болохоор тэрнийг болохоосаа гадна миний биед жирийн үедээ байснаас хэтрүүлж эхэлсэн хэтрүү маш их хэтэрхий их гармон миний биед байгаа болохоор тэрний эсрэг тэрний тэнцвэрийг олохын тулд эстроген гэдэг одоо эмэгтэй хүний гармон ч юм уу үүсгэж тэнцвэрийг олох гэж миний бие маш их оролдоно гэсэн үг. А тэрнээсээ болоод миний эрүүл мэнд маш их хохирно гэсэн үг. Тийм болохоор гармон дэмжигч нь болохоор яг хав гармон дэмжигч дотроо уран бүлийн гаралтай зүйлийг бол хэрэглэж үзвэл окей байхаа гэж би өөрөө хуваасаа зөвлөмөр байна. А тэрнээс их гармон дэмжигч дотроо одоо стероид янз янзын тийм им янз янзын хэрэггүй юмнуудыг хэрэглэх юм бол та эрүүл мэндээр эцэст нь хохирно. Тэр бол ерөөсө хизээж хэрэггүй зүйл гэж хэлмээр байна. А тэгээд тэр нь одоо дараа нь болохоор гармон гармон болохоор бас хэрэггүй гэж хэлмээр байна. Анх удаа уурга уух гэж байгаа хүнд ямар төрлийн уурга хэрэгтэй вэ? Whey уурга түрүүн яагаад гэдэгт тайлбарсан. Өөрийнхөө хэргэлдэх хоолныхаа амтлагчуудыг сайхан бичээд өгөөч гэсэн мэн. Бичих зав байхгүй байгаа юм чинь бүгдээрээ одоо видеогийн хамгийн сүүлд нь галтгоноос тэр хідэн хоолны амтлагчдыг харья. За тестостероны талаар тодорхой мэдээлэл өгөөч. Тестостерон гэдэг нь одоо яг эрэгтэй хүний гормон гэж яриад байгаа. Энэ талаар би тусад нь бас видео хий. Та бүхэн энэ миний арталт хараж байгаа. Энэ бол тестостерон молекул. Яг химийн молекул гэсэн үг. Энэ яаж биед үүсдэг юм бэ? Хүний биед хэрэглэх байдаг юм бэ? Ямар нөлөө үзүүлдэг талаар би удахгүй видео хийсэн дээр баха. Уурга уугаа шууд унтаж болдог юм уу? Уурга уугаа шууд унтахдаа та ямар уурга уугаас ууж байгаасаа болно гэсэн үг. Хэрвээ та одоо whey уурга уух юм бол whey уурга нь биед инсулиныг ихсгдэг. Одоо яг чихэр идэхэд инсулин ихсдэгтэй адилхан whey уурга уух юм бол инсулиныг ихсэх нь одоо хэрвээ та таргалах юм уу ямар нэгэн жин нэмхий хүсэж байгаа бол whey уурга уучаад унтахад бол проблемгүй гэсэн үг. А хэрвээ та тхихийг хүсэхгүй байгаа бол хэрэггүй. Тэрний оронд орой унтахын өмнө уудаг уурга юм бол казеин уурга байгаа. Тэр нь болохоор биед удаан шингэдэг болохоор инсулин өсөгдөхгүй гэсэн үг. Сайн байна уу? Гарын хоёр толгойд хийж байгаа дуусал гантила яг 50-аад алгаа дэлгэхээр гарын шүүд агаж янгинаад өвдөд байх юм. Гар нь өвдөж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ тал дээр бас техник дээр та зөв хийж гинүү. Хэрвээ та одоо бэйли яднаар ашигладаг бол айгүй бол бэйли нь бас буруу ч юм уу ямар нэг юм байгаах. Би бол гантилаар хоёр цагт надад ихтэй бэйли хэрэгэлдэггүй. Тэгээд хэрхэн өвдөж байгаа бол таны ачаалл юм уу ямар нэг нэгдүгээр техник буруу байж магадгүй. Хоёр дахь нь ачаалл нь хэтрүүлсэн байж магадгүй. Тийм болохоор техникийг эхлээд шалгаад арай хөнгөн жингээр оролдоод үзүүл зүгээр гэж магадгүй байна. Цөөн бо цөөшөр гэх мэт Монгол хоолны калорийг бодож өгөөч. Энэ талаар би зүгээр бодцоод нэг пост хийсэн дээр байхаа. Герман PN whey уурга зарагдаж байгаа юу? Бид нар яг энийг герман зардаггүй, бид нар Монгол руу аваачдаг. Тийм болохоор энд зардаггүй, дэлгүр байхгүй. Булчин хэр удаан амруул тохиромжтой вэ? Булчин амралт нь болохоор яг хэрвээ таны биед булчингийн амралт одоо булчин сэргээх явцад хэрэгтэй бүх амин дэм таны биед байгаа тохиолдолд 48 цаг байдаг. А тэр хооронд бол хүний булчин амарч чаддаг гэсэн үг. А хэрвээ таны амин дэм нь дутагдсан явж байгаа үедээ бол өшөөх удаан байж амарна гэсэн үг. Тийм болохоор тэрний хэрэг өөрөө та яг булчин одоо ингээд буларсан байжгаа буцаад арилаад ирэхэд та яг мэдэрдэг тэр мэдрэм чинь төрж байгаа үгүй юу гэдгээс шалтгаална гэсэн үг. Хоолтын талаар мэдээлэл авъя. Carb org fat яаж зохицуулж шидэх вэ? Хэдэн цагийн зайтай хооллох хэрэгтэй вэ? Ерөнхийдөө бол би өдөртөө 4-5 удаа хоол иддэг. Энэ талаар бас тусад нь тухтай пост хийсэн дээр баха. Whey org ямар насны хүмүүс хэрэглэж болох вэ? Спортоор хичээж байгаа хүмүүс болгон whey org хэрэглэж болно. Эрэгтэй эмэгтэй хамаагүй, залуучууд хамаагүй, хөгшин залуучууд хамаагүй. Уург өөх шатаагч илхэнд ачаалд өгөх нь хэрэг вэ? Уург whey org цэвэр whey org илхэнд ачаалл өгөхгүй, илхэнд хоргүй тэрнийг бол үнэхээр би хэлмээр байна. Хүмүүс энд ямар нэг юмс болж хаширсан юм шиг дандаа яг илхэн сөрөг нөлөөтэй юу гэж маш их асууж байна. Илхэн жишээлбэл маш их сөрөг нөлөөтэй юм гэвэл арх. Whey org бол илхэн сөрөг нөлөөгүй. Уург үлэн дээр үн гэсэн заавар байна л да. Ер нь уург илхэнд яаж нөлөөтэй вэ? Дахиад тэр асуулт түрүүн яг хэлсэн дахиад автсан баха. За
За ингээд ерөнхийдөө дуусч байна. Нэмэлт сапплементийн талаар мэдээлж өгөөч гэж бас нэг хүн асуусан байна. Ерөнхийдөө бүгдээрээ хийшээ харъя. Миний хэрэгждэг whey protein. Одоо миний одоохондоо хэрэгжиж байгаа зүйлсүүд гэх юм бол одоо жишээ нь BCAA байна. BCAA-г би өглөө креатиндээ хойлоод үлэн дээрээ уудаг. Уугаад 2-3 сар болж байгаа. Ямар ч нөлөө сөрөг нөлөө бол би мэдэрсэнгүй илэг өвтөөг байгаа. Амино, essential амино энийг болохоор яг хоёр хоолны завсар ходоод хов хоосон байгаа үедээ хаяа нэг уудаг. Бас их тажгүй зүйл. Глютамин, казеин хоёр нь болохоор ерөнхийдөө булчинг яг амрааж сэргийх тал дээр байдаг. Тэрнийгээ болохоор би яг орой унтахын өмнө заримдаа глютамин, заримдаа казеин уучдаг. Тэгээд whey protein харагдчих байгаа. За одоо ингээд хамгийн сүүлийн асуулт нь болохоор яг хоолнд ямар амтлагч нь хэрэгждэг вэ гэж хэлсэн. Та бүхэн одоо харж байгаа бах. Би паприка гэж бичсэн юм улаан чинжүү хэрэгждэг, улаан перс хэрэгждэг, цагаан перс хэрэгждэг, карри хэрэгждэг, чилиг яг ингэ цэврээр нь бас нунтглаад хэрэгждэг. Тэгээд арабын юм янз янзын юм орсон холимог бас хэрэглэх дуртай. Энэ яг тахианы махыг шарахад их дайггүй амттай болгодог. Өөр нэг after тийм тусгай юм хэрэглэдэггүй. Та бүхэн харж байгаа. Миний өглөөний дандаа хэрэглэдэг obvious man байна. За ингээд ерөнхийдөө эхний асуулт хариулт гэдэг видео маш хурд болсон байна. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.